Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн давгаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодол нь цэгцтэй, үг яриа нь оновчтой уриатай 225 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 17-ны пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн болоод байна. За, студид хөтлөгч Чамцай Ами, найруулагчаар Борхуугийн Чинбат нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota Top Motors төвд 5-7 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тос солих аян эхэлсэн байна. Мөн дэлхийн шилдэг технологи бүрэн автомат хэв сугаалга ZZ Cleaning Service хамтран ажиллаж байна. Тооны ангийнхандаа үдшийн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь үдшийн мэндийг хүргэе. Өнөөдөр ч одоо өтөр түргэн хэлдэг ангийнхан болж байна. Тийм шүү дээ. Одоо тэг түргэн хэллэгээр л хэдэлээ. Хэл амаа угалчихгүй шиг л юм тийм. За, ингээд хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөрхөн хочийг хэлж орж ирнэ. За, алтан дүрмээ одоо тэгэл тот шиг давтан да. Радиогоо унтраагаад утасныхаа спикер чихэвчийг унтраагаад орж ирдэг болоод одоо 2 жил өнгөрсөн байна. Гэтэл радиогоо зэрэгцүүлээл ороод ирдэг тал бий. Замын хөдөлгөөн аюулгүй байдлын дүрмээ манайхан бас сайхан сахиад ингээ яваарай. За, өнөөдөр чинь дөрөв дэх танай багийн гишүүд үргэлж орж ирэх нэ. Байна уу? Орой мэнд. Орой мэнд. Залуун дарга байна уу? Тийм ээ, дарга шүү дээ. Дарга сайхан амарсан аа. Одоо бараг буцаад амрах гэж байгаа. Буцаад амрах чинь дээ. Харин тийм баг. За, дарга багтаа нэр өгөөрэй. Манай багт орсон. Хавирган сар. Хавирган сар. Сар гарсан юм уу да? Гэ би өөрөө одоо Би өөрөө ингээ ганцаараа харчдээ, олон харчдээ. Төрүүлээд би харчдээ, өнөөдөр хавиргал гарах ёстой гэж. За, би л нөө түргэн хэлдэг хэлэхэд. Яа за. Яа ёо. За. За, сонсоорой. Хайлсан хайлш. За. Хайрсан хайрс хоёроо. Хайруул дээр тавиарай. Хайлсан хайлш. Хайрсан хайрс. Хайрсан хайрс. Хоёроо хайруул дээр тавиарай. За. За, бэлэн үү? За, бэлэн. За. Хайлсан хайлш хайрсан хайрс хоёроо хайруулын таваг дээр тавиарай. Хайрсан таваг байхгүй шүү гэж. Өө тийм үү, хайлсан хайрс хоёроо хайруул дээр тавиарай. Хайлсан хайлш хайрсан хайлс хоёроо хайруул дээр тавиарай. Хайрс. Хайрс. Аа. Хайлсан хайлш хайрсан хайл хоёроо хайруул дээр тавиарай. Хайлсан. Сүүлдээ яг ямар үг хэллээ гэдгийг мартчихлаа. За, мэдэхгүй мэдэхгүй. Өөртөө наадахаа хайруулын тавган дээр шар гэж. Хайруулын тавган дээр шарна уу яана уу? Өөртөө мэдээ өөртөө. Тавг мавг нэмээд өстө явж өгч юм. Хайруулын тавган дээр тавиарай. Одоо ч битгий уцаа тастаа, би энэ юм дээр үлдэх гэж шүү. Одоо Чамцайг үлдээх хэрэгтэй. Ямар аймар юм бэ чи. Баахан хайр юм шүү дээ. Уг нь гоё гоёор эхлээд хайр юм шүү те. Хайруул тэгэхээр тавг нь бас байгаа гэж бодоод тавг нэмэхгүй. Харин бүр нэмээд бүр тавган дээр тавиарай гэж явж өглөө. Мах шарах гээд байгаа юм яах гээд байгаа. За, баярлалаа. баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, ингээл би үлдлээ те. Хайрсан хайш, хайрсан хайрс хоёроо хайруулын тавг биш мэ те. Хайруул дээр тавиарай гэдэг байгаа юм биш те. Хайруулын тавг орж ирдэг. Тавг биш. Хайлсан хайш, хайрсан хайрс хоёроо хайруул дээр тавиарай. Хайлсан хайш, хайрсан хайрс хоёроо хайруулын тавган дээр битгий тавиарай. Нээрээ хайруулын тавг гэж орж ирнэ. Хайлсан хайрш, хайрсан хайрс хоёроо хайруул дээр тавиарай. Хайлсан хайрш, хайрсан хайрс хоёроо хайруул хайр дээрээ тавиарай. Ямар балай юм бэ? Хайр дээрээ тавиарай л болчлоо бараг. Хайруул дээр тавих юм байна. Хайруул дээр тавих нэ. За, баярлалаа, дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна уу? Орой минь. Орой минь. За, хэн холбогдсон байна? Байна уу? Хэн гэнэ? Шөнийн залуу. Радио нь асаалттай нөхөө? Аа, багасгалаа. Унтраа чинь хөө. Ерөөсө багасгаж барихгүй. Шөнийн залуу гэсэн. Аа. Дөрөв унтраах. За. За, амын багт орсон. Шөнийн залуу амын их багт орсон. Багтаа нэр өгөөрэй. За. Талын зэрэглээ. Талын зэрэглээ. За, талын зэрэглээ. Түргэн хэлэхдээ бэлэн үү? За. За, сонсъё. За. Цас, цаас, царс, цав цагаан. Зос, Цаас, зэс. цаас, цас, цагаан. Зос, зэс, цус, цөм улаан. Цус, цэс, цөм улаан. Зос. Юу гэж бод. За, цас, цэс, цас, цаас, цаас,. Цасаараа сонсож. Цасаараа эхлээд. Аа, эхлээд сонсож. Цас, цаас, царс, цав цагаан. Дараагийн мөр нь цаас, цаас, цав цагаан. Царс. Цас. Цаас, царс, цав цагаан. Аа. Цагаан. Дараагийн мөр нь зос, зэс, цус, цөм улаан. Зос, зэс, цус, цус, цөм улаан. Цөм улаан. Аа, за ингээ энэ хоёр мөрийг хэлнэ гэсэн. За амжилт. Амжилт. За. За. Цас. Нэг чи юу лээ? Цас. Цас. Аа, цас илүү. Аа, цас, цас. Цас, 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 цас. Чадна чадна. Цас, цаас, царс. Ааха. Нарс гэсэн үү? Цас. Ааха, царс. Цав цагаан, цагаан цагаан. Зос. Зос биш ээ, цус. Зос. Цус байхгүй. Зос, зэс, цус. Зос, цус, цус. Зөв, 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 зөв. Чаднаа, чадчихжээ, чадж जैन, чадж जैन. Болж जैन. Болгоно. Цас, цэс, цас, цэс, цас, цэс, цас. Ер нь саяны хэлсэн бүгд байсангүй. Нэмээд өстэй зохиоход явж өглөө те. Цөс мөс ерөөсөө байхгүй шүү дээ. Зос л байгаад байгаа зэстэйгээ. Яаж байна? Зос зэс хоёр байсан юм уу? Зос, зэс, Цус. цус, Цөс цус бол байхгүй. Бас. Цөс ерөөсөө байхгүй. Тэгээ ер нь цус. Ер нь болж байна уу? Болж байна, болж байна. Би алсуураа ч гэсэн болж байна гэж бодоод. Гэл шууд гэлэгчээд юм. Тэгээ хайруулын тав гэдэг шиг юм болоод байгаа юм байна л та. Цас, цаас, царс, цав цагаан. Цас, цаас, цас, цас, цас цагаан. Оо зөв. Зос, зэс, цус, цөм улаан. Зос, зэс, цөм улаан. Ер нь бол цус л улаан байгаа юм даа юм л да. Цусыг хэлмээргүй байна. Тийм байна. Таалагдахгүй байна цус чи. Хасаа хичээл та яа цус болгоч. Дажгүй нөө дажгүй зүгээр зүгээр санаа зовлоо. Тэг бүгдээрээ улаан бүгдээрээ цагаан гэл улаан юм биш үү дээ. За холбогдсондоо баярлалаа шөнийн залуу да. Орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Сайхан орой сайхан өнгөрүүлээрэй. За өөрийгөө шолж баахан инээлээ тийм ээ. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Манай хүн анх холбогдсон. За сайн байцгаана уу? Ийм хоолойтой орж ирсэн сүүл нь цөс цөс цэс цэсээ цасан штэ. Би бүр хоёр өөр хүн билээ. Цөс цэс цөм улаан цас цөм улаан. Түргэн хэлэгч яг нэг уг хоолой гаргаж ирээд тийм нарийн хоолой гаргаж ирээд ч хүний. Яг уг хүн нь гарч ирээд байна. Айгүй нарийсчлаа тоолоо сүүлдээ. За баяртай хоёр. Айгүй орж ирсэн штэ тий. За шөнийн зол байна гэдэг. За баяртай. Баярлалаа. Наа чи цус юу гэх. Цусыг хэлмээргүй би цус гэж болох уу гэж гараа явчихлаа. Йоо үнэхээр хөгжилтэй хэллээ сая бүр. Тэглээ. Үнэхээр сэтгэл татан хүн холбогдлоо. Ямар хөөрхөн бэл. Тэг өөрөө тэг өөрийгөө шоолоо энийгэд байгаас тэг өөрхөн. Хичээгээд нь штэ бас тий. За хэлээд үзье. Цас цаас царс цав цагаан цус зэс цус цөм улаан цас цаас царс цав цагаан зос зэс цус цөм улаан байх нэ. Хөөрхөн байлаа хөөрхөн байлаа. За хамтрагчдаа танилцуулан үргэлжлүүлье. Toyota Top Motors 57 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашин тос саллын аян эхэлсэн байна. Тэгэхээр Toyota-гийн албан ёсны дилер Top Motors төвд бүх төрлийн Toyota болон Lexus автомашины хөдөлгүүрийн тосоо солиулаад гарын бэлэг авч давхар 7 хоног бүрийн топ бэлгийн эзэн болох боломжтой болжээ. За 5 сарын 7-ны дуустал үргэлжлэх уг аян нийт 5 7 хоног үргэлжлэнэ гэсэн үг. За гарын бэлэг нь тос солиулсан үйлчлүүлэгч бүрт олгох юм байна. Тэгээ 7 хоног бүр өөр өөр төрөл байна гэнэ. За жишээлбэл эхний 7 хоногт 11 цагаас өмнө тос солиулах цаг захиалсан үйлчлүүлэгч бүрт өглөөний цай одоо жишээлбэл кофе сэндвич өгөх юм байна. За дараагийн 7 хоногт нь үйлчлүүлсэн үйлчлүүлэгч бүрт автомашины шил арчигч бэлэглэнэ гэх мэтчлэн арай өөр өөр байдлаар бэлгүүд өгөөд явах юм байна. За тэгээд топ бэлгийг тухайн 7 хоногт үйлчлүүлсэн нийт үйлчлүүлэгчдээсээ санамсаргүй байдлаар буюу рандомоор шалгаруулад за EcoFlow цахилгаан үсгүүр Аянчин брендийн аяны бүтээгдэхүүн, Примейтийн эрхийн бичиг гэх мэт 1 сая төгрөг хүртэл үнэ бүхий бэлгүүдээс бүр ингээ олгох юм билээ. 7 хоног бүрийн гарын бэлэг болон топ бэлгүүдээс. Мэдээллийг хаанаас авах вэ гэхээр Toyota Top Motors Facebook хуудасаар нь зарлагдаад ингээ явах учраас биднийг бас дагаарай, тийм ээ. За, тэгээ мөн гарын бэлгүүд нь тухайн заасан 7 хоногт бол хүчинтэй нөхөж авах боломжгүй мэлээ шүү. Холбогдох утасны дугаар 77 77 80 90 77 77 80 90 гэсэн дугаарлал холбогдож асуугаарай. Баярлалаа, хамтран ажилласан Toyota Top Motors төв 57 оны 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тос солих аян эхэлсэн байна. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Дараагийнхаа сонсогч. Байна уу? Аа, орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Жомаму байна. Жомаму. Жомаму. Тийм, мэднэ. За, Жомаму манай багт орсон, бэлэн үү? Мэдээ. За. Сонсоорой. Дэлгэр тэнэгэр зуны. Дэлгэр тэнэгэр зуны. Цэлмэг цэнхэр тэнгэр. Дэлгэр тэнэгэр дэлгэр тэнэгэр зуны. Дэлгэр тэнэгэр зуны. Цэлмэг цэнхэр тэнгэр. Цэлмэг цэнхэр тэнгэр. Цэлгэр тэнгэр тэнгэрээ. Дахиад уу? Өөр байгаа. Оо, ямар хэцүү юм. Цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Наа чи тэнэг тэнгэр шиг сонсогдоод байгаа. Тиймэрхүү юм болох. За, дахиад хэлээд өгье. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Манай хүн хэлж чадсан. Дэлгэр За. Дэлгэр тэр Дэлгэр тэнэгэр зуны Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнхэр цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Тэнэгэр. Яна. Энэ яаж баахан юм олон цэмээ тэнүүд ороод За, хамаагүй хэлээд үзэн дээ, амжилт. За. Дэлгэр тэнэг Зүг. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнэгэр цэнхэр цэнхэр тэнгэрээ. Аха. Тэнгэр цэлмэг цэлгэр цэлгэр цэнхэр тэнгэр. Энэ удаад нь болохоор тэнэгэр юм байна. Эхний мөр хоёр гурав дахь мөр хоёр дээр нь хоёулан дээр нь тэнэгэр гэж хэлэх юм байна. Тэнэгэр. Тэнэгэр. Тэгээ хоёр дахь мөрөн дээр л цэнхэр гэдгийг нь хэлнэ. Дэлгэр дэлгэр тэнэгэр тэнэгэр зуны цэлгэр цэнхэр тэнгэр цэлмэг юу лээ гурав Цэлгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ гинэ. Цэлгэр тэнэгэр тэнэгэр тэнгэрээ. Аха. Дэлгэр тэнэгэр зуны. За, жоохон хурдлах юм байна. Тэнэгэр зуны. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр цэлмэг цэнхэр Аа, яаж тэнгэр тэнэгэр дэлгэр зуны. Манай өөрөө нэг хэлээд үз. За, тэг одоо эхнээс нь хэлээд үз дээ. Болж юм, болж юм. За, дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэрээ. Тэгээд цэлгэр цэлгэр тэлгэр зэд цэлгэр за тэнгэрээ. Ер нь тэнгэр ямар хэцүү юм бэ те. Зүгээр за шиг тэнгэрээ гэж дуусчих. Баахан тэнэгэр бараг тэнэг тэнэг гिचг айгу хэцүү тэ тэнүүд. Тэг хөөрхөн байлаа штэ. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэрээ дэлгэр цэлгэр юм байна гурав. Цэлгэр тэнэгэр цэлгэр тэлгэр бүр байхгүй. Цэлгэр тэлгэр гэж ямар юм байгаад байгаа вэ? Йой. За, зүгээр. Цэлгэр Аха. Зунаа. Энэ гэхдээ ямар гоё унших шүлэг шиг сонсогдсон. Тэгснэ. Цэлгэр тэлгэр зунаа гэнэ. Шүлэг болгоо явж өгсөн манай. Гэхдээ хэцүү байна уншид нэрээ. Ямар хэцүү юм бэ? За, баярлалаа. Өстө хөөрхөн байлаа. Баярлалаа. Баярлалаа. Сэтгэлээсээ уншиж. Бүр 100 болгоод тоглоо. Зуны тэнгэр юм да тий. Гэхдээ угаасаа зуны зөв. Ер нь утгыг нь ярьчлаа штэ хөө сая. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За, одоо яана би үлдсэн. Ямар хэцүү юм бэ надаа. Дэлгэр тэнгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Хашгирч унших юм шиг. Уурлж юм. Уур хүргээд идэв биш. За. Яг энэ цэлгэр дээр нэрээ гацтай юм шүү. Дэлгэр тэнгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Дэлгэр тэнгэр Дэлгэр тэнгэр тэнэгэр. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Яа, ямар хэцүү бэ? Манай бүгдээр нэр уншаад үзье. Нэр орж уншаарай. Энэ миний бараг өнгөрсөн хугацаанд уншсан хамгийн хэцүү нэ. Дэлгэр тэнэгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнэгэр тэнгэрээ. Би бараг хүмүүс рүү уурлаад байгаа юм шиг. Тэнгэр лүү уурлчихгүй яа. Сүүлийнх нь тэнгэрээ гэж яг ингэж хэлэхгүй болохоор энэ ингээд т дээр гацчаад байдаг юм шүү дээ. Гарахгүй. гэдэг. Йоо. За эфирийн шатаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны. Та бас уншаад үзье. Дэлгэр тэнгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнгэр тэнгэрээ. Дэлгэр тэнгэр зуны цэлмэг цэнхэр тэнгэр цэлгэр тэнгэр тэнгэрээ. А, энэ гэртээ бэлтжиж ирсэн юм шиг. Хэрээс бэлддэггүй те. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Аа. За, яа. Twilight. Оо, за. За, миний эгчийнхэн багт орсон. За. Түргийн элэг хэлнэ үү дээ? За, сонсоорой. Талд 55 тарган тарваг тарвалзан. Талд Үргэлж яг ингэж болоо. Ингээл тий хоёр мөр. Талд 55 тарган тарваг тарвалзан. Талд 55 тарган тарваг тарвалзан. Талд 55 тарваган тарваг тарваган тарваг тархал тарган таргалцсан гэсэн. Таргалсан. Таргалсан болж тарган тарваг тарвалзан. Талд 55 тар тарган л юм байна. Талд 5 55 тарган тарваг тарвалзан. Оо, зөв. Талд 55 тарваган тарган тарваг тагалцсан. Талд 55 тарган тарваг тагал тавруулсан. Талд 55 талд 55 тарван тарган тарвалцсан тарвалцсан. Тарвалцах тарвалцаал дуслаа. Үу, гэхдээ ер нь бол нэлээд нөхүүл хурдан хэлэхээр л жоохон сонин болчлоо тий. Аа. Тий. Зүгээр зүгээр. Мундаг Өстө мундаг байлаа. За, нэг гэртээ сайн хэлээрэй за. За, баярлалаа. Баяртай оройг сайхан өнгөрүүлээрэй. Энэ таагалцсан болчоод идэм юм шүү дээ. Тэ ер нь. Харин та Тарган таварга болж молоод идэм шүү дээ. Ер нь жоохон. Харин тийм байх тий. Яг л тэгж гин. Хэлж чаддаггүй үг бол бүр хэцүү болчихж байгаа байхгүй. Аа. За, их уншаарай. Аа. А, их ч гацсан уу? За, би өөр дүүн уншиж. Талд 55 тарган тарваг тарвалзан, талд 55 тарган тарваг тарвалзан, талд 55 тарган тарваг тарвалзан. За, талд 55 тарган тарваг тарвалзан, талд 55 тарган тарваг тарвалзан, талд 55 талд 55 тарган тарваг тарвалзан, талд 55 тарган тарваг тарвалзнаа. За, дараагийн сонсогч байна уу? Байна уу? Тарваг дарвалзан гэнэ. Байна уу? Орой минь хэн холбогдсон бэ? Байна. Аа. Хингой. А, Хингой гэсэн үү? Хингой. Аа, яриан сайн сонсогддоггүй, спикер чихэвчээр байгаа юм болов уу? Үгүй. Спикер чихэвч биш үү? Арай. Аа, тэгвэл жоохон чанга ярих уу? Сая хэн гэсэн бэ нэрээ? Хингой. Хингой гэдэг юм уу? Аа. Хингой мөн үү? Я. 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 Я бичээд Яг Хингой байсан байх юм байна. За, Хингой хэн хэний багт орлоо? Ам их чи Хингойгийн багт орлоо гэнэ. За, би биш манай багт орсон билүү? Тий, танай багт орсон. Манай багт орсон юм байна. За, бэлэн үү? За. За, амжилт. За, арын тэр нуур аргагүй том нуур. Арын тэр нуур аргагүй том нуур. Авдрын тэр нүүр аллаггүй хүрэн нүүр. Авдрын тэр нүүр аллаггүй хүрэн нүүр. За, арын тэр нуур аргагүй том нуур, авдрын тэр нүүр аллаггүй хүрэн нүүр. Арын тэр нуур том нуур аа байж байгаа. Арын тэр нуур арын тэр нуур аллаггүй том нуур. Аргагүй том нуур шүү. Аха, том нуур. Аргагүй. Том нуур. Арын тэр нуур аргагүй том нуур. Авдрын тэр нүүр авдрын тэр нүүр аллаггүй аллаггүй бор нүүр. Хүрэн нүүр. Зөв. Хүрэн юм. Бор хүрэн ч юу төсөө. За, одоо амжилт хэлээрэй. Арын тэр нуур аргагүй том нуур, авдрын тэр нүүр аргагүй хүрэн нүүр. Аллаггүй. Аа аллаггүй хүрэн нүүр. Арын тэр том нуур, арын тэр том нуур, аргагүй том нуур, авдрын тэр нүүр аллаггүй хүрэн нүүр. Оо, зөв. За. Одоо жоохон хурдан хэлээрэй. Арын тэр том нуур, аргагүй том нуур, авдрын тэр нүүр, аллаггүй хүрэн нүүр. За, зөв шүү. Наадах чүд хурд хэлчих. Арын тэр том нуур, аргагүй том нуур. Нэмээд байна. Тэр нуур. Юу болгоо ячаа өөр. Арын тэр том нуур. Биш, арын тэр том нуур, аргагүй том нуур, авдрын тэр нүүр, алгагүй хүр нүүр. Аа. Ер нь бол өгчлөө. Аюул дажгүй уншчихлаа шүү дээ. Арын тэр том нуур гэж нэмээд байгааг эс тооцвол том давгүй байлаа. Том нь тэр хойноо байгаа юм байна. Хойно урд нь оруулаад байна. Оо тийм үү. Тэр томыг л урд хойно оруулснаас бол бусдаар аюул дажгүй уншчихлаа шүү дээ. Тэглээ. За баярлалаа. За холбогдсондоо баярлалаа сонсогч. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. За орой сайхан өнгөрүүлээ. За. За энэ дээр дахиад би үлдэнэ. Арын тэр нуур аргагүй том нуур, авдрын тэр нүүр алгагүй хүрэн нүүр, арын тэр нуур аргагүй том нуур, авдрын тэр нүүр алгагүй хүрэн нүүр, арын тэр нуур аргагүй том нуур, авдрын тэр нүүр алгагүй хүрэн нүүр. Унчуу. Нэг амьсгаагаар л уншаад байгаа юм даа. За дараагийн сонсогч байна уу? Унчуу. Байна уу? Байна уу? Сонсогч холбогдсон байна. Байна. За хэн холбогдсон бэ? Хочоолоорой. Хаантан байна. Оо хаантан. За хаантан. Амын багт орсон. За. За байж байгаарай. Нөгөө элдүр мэлдүр рүү орчвол яадаг бол. За зүрх зүгөө сонсох уу? За зүг биш түргэн. Аа тий зүрх. Гайхлаа шүү дээ. Гэнэт зүрх зүг хэлэх. Түргэн хэллэг шүүгөө. За. За. За гурилын гулуузаараа. Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууздаад. За. Гулууздсан гурилаа. 3 3 хуваагаад гурвуулаа гулуузаа гулуузныхаа гэрэнд хийгээрэй. Чи ямар урт за. За хоёулаа дахиад намайг уншсны дараа шууд давтаад хэлээ явчих. Гурилын гулуузаараа Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууздаад гурвуулаа гурилаа гулууздаад гулууздсан гурилаа гулууздсан гурилаа 3 3 хуваагаад 3 3 хуваагаад гурвуулаа гулуузаа гурвуулаа гулуузаа гулуузныхаа гэрэнд хийгээрэй. Гулуузныхаа гэрэнд хийгээрэй. За амжилт. Тусалнаа. Аха. Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа Гулууздаад гулууздаад Аха. Гулууцсан Гурлаа. гулуузаараа Гулууз. 3 3 хуваагаад Гурилаа шүү. Гурилаа. Гурилаа гулууздаад байгаа шүү. Гулууцсан гурилаа 3 3 хуваагаад. Оо яг зөв. Аа. Гурвуулаа гулуузаа. А гурвуулаа гулуузаа Гулууцныхаа гэрэнд хийгээрэй. Гулууцныхаа гэрэнд хийгээрэй. За. За. Гурилын гулуузаар гурилаа гурвуулаа хуваагаад. За биш. Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцдаад эхлээд нөгөө гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцж байгаа байхгүй юу? Тэгээ дараа нь гулууцсан гурилаа 3 3 хуваах юм хөө. Ингэвэл арай ойлгомжтой. Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцдаад. Зөв. Гулууцсан гурилаараа гурилаа 3 3 хуваагаад. Оо яг зөв. Оо ёстой зөв. Гулуузаа гурвуулаа. Гурвуулаа гулууцаа шүү. Гурвуулаа гулуузаа. Аа. Гулуузныхаа саванд хийгээрэй. Гулууцныхаа гэрэнд хийх. Гулуузныхаа гэрэнд хийгээрэй. Гурилын гулуузаар гурилаа гулуузаа. За одоо хурдан хэллээ те. Гурилын гулуузаар гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцдаад. Оо яг зөв. Гулууцсан гулуу Гурилаа. Гулууцсан гурилаа гурилаа 3 3 хуваагаад. Оо яг зөв. Тэгээд 3 3 хуваагаад гурилын гулуузаа Гурвуулаа гулуузаа шүү. Гурвуулаа гулуузаа одоо нөгөө гурвуулаа гулуузаа тий. Гулууцныхаа гэрэнд хийгээрэй. Оо яг зөв. Одоо энийг хурдан уншич. Гурилын гулуузаар гурилаа гурилын гулуузаар гурвуулаа гурилаа гулууцдаад гулууцсан гурилаа 3 3 хуваагаад. Оо зөв. Гурилаа гурвуулаа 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 гулуузаа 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 гэх гээд байгаа ш. Гурилаа гэрэндээ хийчихээр жоохон биш болчих гээд байгаа. А гул гулуузаа гулуузаа гулууцныхаа гэрэнд хийгээрэй. Оо яг зөв зөв зөв. Гурилын гулуу гурилын гулуузаар гурилын гулуузаар гурвуулаа гурилаа гулууцдаад. Оо зөв. А гулууцсан гурилаа. Оо зөв зөв. Гурвуулаа 3 3 хуваагаад. Гурвуулаач байхгүй. За одоо нэг сонсч за тэгээ яг шууд хэлье. За. Гурилын гулуузаараа гурвуулаа гурилаа гулууцдаад гулууцдсан гурилаа 3 3 хуваагаад гурвуулаа гулуузаа гулууцныхаа гэрэнд хийгээрэй гэх юм байна. Аа. Гурилын гулуузаар гуруулаа гурилаа гулууцаад. Оо зөв. Гулууцсан гурилаа. Оо зөв. 3 3 хуваагаад. Зөв. Аа. Гурвал. Гулуусныхаа гул гуруулаа. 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 Аа. Нөгөө нэг гулуу гул гулуузаа. Тийм гулуузаа гулуу. Гулуусныхаа гэрэнд хийгээрэй. Оо. Яг бол саяны хууль өстэй яг бүрэн болсон шүү. Тэгтээ бид хоёр сая одоо яг хурдан хэлэх үү? За тэг. За. Би одоо энийг Гурилын гулуузаар гуруулаа гурилаа гулуустаад гулуудсан гурилаа гуруулаа 3 3 хуваагаад гурилын гулуузаа гуруулаа гурилын гулуузаа гулуусныхаа саванд гэрэнд хийгээрэй. Ер нь бол зөв зөв. Зөв л. Гэхдээ гуруулаа нь арай биш. 3 3 хуваагаад гэдэг нь тэгээ 3 3 хуваагаад А сүүлийн 3 гуруулаа гэдэг нь биш юм байна те. Гуруулаа гэдэг чинь ерөөсөө ганц л байгаад байгаа. Тэр дээр л нэг орж ирж байгаа. Гуруулаа гурилаа гулууцдах дээр л орж ирж гуруулаа гулуузаа хийн штэ гурилынхаа уутанд. Гэрэнд хийн штэ. Аа хамгийн сүүлд л гуруулаа гэж орж ирж байгаа юм уу? Хоёр удаа хоёр удаа орж ирж гуруулаа гэдэг. Аа хоёр удаа юм уу те? Аа. Яг уу одоо гурлаа хийх үү гулуузаа хийх үү хөө уутанд. Одоо хэдүүлээ гулуузнаа болио дөө. Гурилын гулуузаар гурилаа гулууцтаад А гурилын гулуузаар гуруулаа гурилаа гулууцтаад гэсэн те? Тий, тий. Гулууцсан гурилаа гуруулаа 3 3 хуваагаад Тий, тий. 3 3 л хуваана л даа. Дараа нь гуруулаа л. Гуруулаа гулуусныхаа саванд гулууцныхаа гурилаа хийж. За гулуусныхаа гэрэнд хийгээрэй. Оо зөв зөв. Гулууцныхаа гэрэнд хийнэ. За ер нь гайгүй болчлоо болчлоо. Ёстой мундаг байлаа. Үнэхээр хичээнгүй. Энэ аягүй хэцүү угаасаа. Тийм болохоор би арай инээж чадсангүй бүр өстө. Үнэхээр дэмжиж бүр үнэхээр дэмжсэн шүү. Үнэхээр мундаг Би сэтгэлээрээ аймар дэмжсэн. Би бас өөрөө нэг иймэрхүү байдлаар хэлдэг байсан. Одоо аамын эгчийг та сонсоорой. Энэ хүн чинь бас хэцүү юм шиг шүү дээ. Аягүй хэцүү юм шиг. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй хамтаа. За сайхан өнгөрүүлээ. За. Йоо энэ гулууз орж ирэхээр тол. Тариг болохоор гадгаа шууд царцсан шүү. Юу хийх ёстой. Гурил зурж илүү яалаа. Тэгээд дараа нь цоо хичээлээ гулуузаа бараг гурилаар илчвэл. Би яг юу хийж ялаа гэд цөм билүү. Гулуузаараа гулуузаа илдээд нэг юм л юм боллоо сая заа. Элэг нь гатаа тэнд бараг иккэрч унж үхэж байх шиг. За За би одоо хэлье да. Би чи нэг өмнө хэлэх гээд бас чадаагүй штэ. Би одоо харж байгаа юм. Хэлэх гээд үзье тийм ээ. Урд урд гол нь урд. За гурилын гулуузаараа гуруулаа гурилаа гулууцтаад гулууцсан гурилаа 3 3 хуваагаад гуруулаа гулуузаа гулуусныхаа гэрэнд хийгээрэй. Гурилын гулуузаа гуруулаа гурилаа гулууцтаад гулууцсан гурилаа 3 3 хуваагаад гуруулаа гулуузаа гулуусныхаа гэрэнд хийгээрэй. Хараад уншчихаар арай өөр юм аа. Харин над руу одоо харж байгаа юм шүү дээ. Чадахгүй. Дээр одоо яг над руу харж байгаа юм шүү дээ. Тэгсэн тэр чинь над дээр гарч ирэхгүй байсан юм чи. За чи гурилын гулуузаараа гуруулаа гурилаа гулууцтаад гурилаа 3 3 биш гулууцсан гурилаа 3 3 хуваагаад гуруулаа би бүр яар гулуузаа гулуусныхаа гэрэнд хийгээрэй. А яг зөв. За одоо та над руу яг нүд рүү харж байгаа нэг юм. За гурилын гулуузаараа гурилаа гулууцтаад гулууц гуруулаа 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 гурилаа гулууцтаад гэж. Гуруулаа гурилаа гулууцтаад гулууцсан гурилаа 3 3 хуваагаад Тэгээд гуруулаа гулуузаа гулуусныхаа гэрэнд хийгээрэй. Аа саяных хэвээр гоё төгс. Яа, хэвээр нэр. Зүрхэнд орохоор зүүдэнд орохоор шөнөжингөө наадах чинь зүүдэлж хонохоор юм боллоо. Гурилын гулууз гэж бодож байгаа юм. Сайхан гулууз шүү. Сайхан гулууз. За хамтраагчаа танилцуулаад үргэлжлүүлье. Яг ингээд нөгөө түргэн хэллэгийн дараа хэл орооцолдчихдог тийм. Дэлхийн шилдэг технологи бүрэн автомат хивс угаалга ZZ клиник сервис хамтран ажиллаж байна. За хивс угаалга цэвэрлэгээ уран дулаан болчихоор одоо ер нь бол гэрийнхэн тоо шорооноос салдаг аа. Энэ хивс угаалга цэвэрлэгээ таны хивсийг бүрэн автомат суурь машинаар угаад цэвэрлэж үйлчилэх юм билээ. Тэгээ 1 м квадрат нь 10,000 төгрөг, хүргэлт нь 30,000 төгрөг байт юм байна. Тэгээд хивсээ өгөөд авах хугацаанд 5-аас 7 хоногийн хугацаанд авна. Ажиллах цагийн хуваарь нь өдөр бүр өглөө 10-аас орой 19 цаг хүртэл ажилладаг юм байна. Аа. За тэгээд давуу талаас нь дурдах юм бол одоо юу гэдэг эднийх болохоор бүрэн автомат суурь машин одоо хивсийг нь цэвэрлэм байл дээ. Тэгээд тоос шороог гөвөөх суурь машинаар принтерлэж норгоох, шампунь түрхэх, браш буюу бохирдлыг сойсдох, цэвэр усаар зайлж угаах, центркок гээд машинд хийж усыг нь одоо шавхан сэгсэрдэг юм байна. Тэгээд тохуур дээр тухан хатааж цэвэрлэдэг гэсэн байна. За тэгээ хивсний үүрэг ач холбогдол бол зөндөө л байгаа ш тийм ээ. Дуу чимээ, тоос шорооноос ахуулаад л янз бүр байдаг. Тэгээ хивс чинь дотроос олон төрөлтэй. 100% хонины ноосоор хийдэг цөөхөн улсууд энийг бол Монгол улс байдаг. Тэгээ хонины ноосоор хийсэн хивс нь зөөлөн дулаан шүүлтүүрийн үүргээ сайн биелүүлдэг учраас ер нь зөв газараа угаалгахгүй буруу угаалгаж ер нь хэцүү болчдөг. Тэгээ бид нар бол одоо юу гэдэг хивсээ бол өөрсдөө цэвэрлээл дээ. Сансраар би бас хивсээ угаасан л та. Гэтэ нэмэргүй тийм бүрэн бол угааж чаддаггүй юм байна. Чи ард урдаас нь ингээ угаа. Тийм. Тэгэхээр яг ийм цэвэрлэг газарт жилдээ ядаж нэгээс хоёр удаа заавал тийм мэргэжлийн бүтэн угаалганд одоо хийлгэж явах ёстой байт юм билээ. Ялангуяа нөгөө бага насны хүүхдүүдтэй айл бол хивсээ байнга цэвэрлүүлж чадахгүй газраар л ингээ явж байдаг. Тэгэхээр цэвэрлүүлчихээр нэг өсөндөө одоо нөгөө хивсийн маань насжилт дурдсан гэсэн үг шүү дээ. Удаан эдэлж хэрэглэнэ гэсэн үг. Яг үнэ. За хаана юм бэ хаяг байршлаас нь дурдвал Хаан улдуургийн Таван богд группийн баруун хойно нь Баян хүч үйлдвэрийн хашаанд байрлаж байгаа юм байна. Холбоо утасны дугаар 89 67 20 20 88 67 тэг 5 25 гэсэн дугаар руу холбогдоорой. Сошиал хаяг нь ZZ Cleaning Service хивс угаалга цэвэрлэгээ гэдээ хайхаар гараад ирэх нэ. За баярлалаа. Хамтран ажилласан дэлхийн шилдэг технологи бүрэн автомат хивс угаалга ZZ Cleaning Service байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна уу, холбогдсон байна сонсогчоо? Аа, сайн байна. За сайн байна уу, орой мэнд холбогдсон байна. Аа, орой мэнд өрөө. Чон холбогдож байна. Чон. Чон. За. За чон манай багт орсон. Бэлэн үү? За тэгээ. За их бух бага мухар нухуур эвэртэй. Ямар юм гинэ? Их бух бага мухар нухуур эвэртэй. Бага мухар нухуур мухар эвэртэй юм уу? Нухуур мухар нухуур эвэртэй. Аа, мухар нухуур эвэртэй. Аа, яг үнэ. За бага бух их мухар нухуур эвэртэй. Эсрэгээр нь хэлж байна. Яасаа их тэр үг байна наадах чинь. За дахиад нэг давтаа хэлчихье тэгвэл. За тэгээ. Их бух бага мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. Их бух бага мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. За зөв хэлье. За мөн яг мөн. За их бух бага мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. Өө зөв. Их бух бага мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. Их бух бага нухуур мухар нухуур юм байна. Аа, мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. Нухуур их эвэртэй. Нэмээд их ахиухан эвэртэй болгоод дуусгалаа. Их эвэртэй гэнэ. Одоо нэг ганц түргэн хэлээд үзчих юм уу? Арай хурдан. За тэгээ оролт юм ээ. Их бух бага мухар нухуур эвэртэй. Бага бух их мухар нухуур эвэртэй. Бас уур болчих уу? Үгүй зөв шүү дээ. Нухуур эвэртэй. Тэгэл болоо. Их гэж үг байхгүй хойно. За их баярлалаа мэд хүний хэлээ орооцолдоо ойлд орооцолдоо. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа оройг сайхан өнгөрөөгөөрэй. За. За. За зүйлийн сонс. Аа чи одоо хэл. Одоо хэл. Их бух бага мухар нухуур эвэртэй. Би ингээ хэлэхээр ууртай болоод там дээ. Загнаад байх юм тий. Ингэж уншихаар арай гайгүй уншил. Их бух бага мухар нухуур эвэртэй бага бух их мухар нухуур эвэртэй их бух бага мухар нухуур эвэртэй бага бух их мух их мухтай. Их мух нухтай гэнэ. Вьетнамаар уншиж юу? Их нухтай гэсэн сая юу гэж их бух нухтай гэж явж байна. Зүгээр эхний хоёр үсгүүдийг хэлээ явж байгаа юм биш үү? Их бух бага мухар нухуур эвэртэй бага бух их мухар нухуур эвэртэй их бух бага мухар нухуур эвэртэй бага бух их нухуур мухар Юу нухуур мухуур гэж үгүй аа. Нөгөө аймс маймс гэдэг шиг ярьж гэж. За болон. За дараагийн сонсогч. Байна уу? Орой мэнд ээ. Орой минь хэн холбогдсон байна? Бондгор. Бондгор. За Бондгор АМ-ийн багт орсон. За. За. Бэлэн үү? За, бэлэн. За. Гурилын за удлаа удлаа. Ой, наадах чинь бас л хэлэх гэж бүр дотроос баахан үзэлцлээ. Аа за. За, зялээ хэлүүлэх вэ. За, энийг хэлүүлчихье. Хэцүү хүн хэлүүл. Хэцүү гэхээр арай гайгуунууд нь нь байна. Оо, Мика ахаа мартсан байсан. За. За. Хур ихтэй хул морь. За, хур ихтэй хул морь. Хурд ихтэй бор морь. Хурд ихтэй бор морь. Жолоо дардаг. Жолоо дардаг. Жороо халдвар. Жороо халдвар. За, хур ихтэй бор морь. Хул морь. Хул морь. Аа, хур ихтэй хул морь. Тэгээд хурд ихтэй. Хурд За, хур ихтэй хурд ихтэй. Хур ихтэй хул морь. Хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь. Жолоо дардаг. Жолоо дардаг. Жороо халдвар. Жороо халдвар. Жороо халдвар. За, За, амжилт. Аа, хурд ихтэй. Хур ихтэй. А, хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг. Дардаг. Тэгээ юу лээ? Жороо халдвар. Жороо халдвар. Жороо халдвар. Жолоо дардаг, жороо халдвар. За. Хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг. Жороо халдвар. Жороо. Жороо халдвар. Жолоо дардаг, жороо халдвар. За, хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг, жороо халдвар. Өө зөв, одоо хурд. А, хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жороо дардаг, жолоо халдвар. Жолоо дардаг. Жолоо дардаг шүү. Жолоо дарах юм. Жороо дарах. Жороо дардаг, жолоо дардаг, жороо халдвар. Аа, окей. За. Чаж чаж. Хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг, жороо халдвар. Ва. Зөв. Мундаг хэллээ. Болж байна уу? Янз хэллээ. За, баярлалаа. За, ингээ эхний дөрөв нь дараагийн дөрвөө цээжлэх үү? Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, холбогдсон. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг, жороо халтар, хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг, жороо халтар, хур ихтэй хул морь, хурд ихтэй бор морь, жолоо дардаг, жороо халтараа. За, юу гэж юу гэж. Мэдэхгүй. Сэтгэгдэл гарч байгаа хооронд ганцаараа хөрж байгаа. Ямар ч зэсний бала балал юм хэлсэн. За, өнөөдөр холбогдож түргэн хэлсэн бүх сонсогчдод баярлалаа. Үнэхээр хөгжилтэй байлаа тийм ээ. Инээж явсаргаа буудлаасаа идэрчлээ. Хаан буугаж мэдэхгүй болсон үү? Түрүүмээс тэгсэн чинь яана энэ гадаа гудамжинд энэ түргэн хэллэг хэлээд утсаар холбогдоо ярьж байгаа бол галзуу хүн байна гэж бодох байх. Аа. Тэгэхээр манайхан бас бичээд авч байвал те, бичиж аваад гэрийнхэнтэйгээ бас хэлээд үзээрэй. Энд хүргээн нэвтрүүлгээ өндөрлөе. Студид хөтлөгч Чанцан амын найруулагчаар Борхуугийн Чин Батнар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Toyota Top Motors төвд 57 хоног 5 төрлийн өөр бэлэгтэй автомашины тос солилгаа эхэлсэн байна. Мөн дэлхийн шилдэг технологи бүрэн автомат хэв суу олон ZZ Cleaning сервис байлаа. Үргэлжлүүлэн шар шувуу нэвтрүүлгээ хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.